За энэ нууц ингээд одоо хувцсаа харын хувцс гэж хэлчихэж байгаа тийм миний хувцсаа
зүгтэн сонгоцоод байгаа ч зүгтэн ахсаа. Гэт хамаас үстэй цаад ихчихээ. Миний хоо. Хараас зүгэндээ очихдаг. Энэ одоо хаяашаа ийм ийм хоо гацсан. Дуунд нь өнөөдлээ. Тэгээд очихсаа. Бид өнөөдөр ямар ч үйлдэл дууссан юм аа таа. Одоо тийм ангир хаяж дээ. Тийм ангитай очиад төсөө өдрийн эхний маань ятчихад би ирсэн юм яа бид бас. Яг тэр тоо хаа бас арга комбо зохиогоо. Тэгээд хатуулж байгаа дангаар учраас шармараас шингэлчээ. Тэгчээд танаа ч юм бол юу ч мэдэхгүй гадарлаг багчаа. Яа тэр хаа байсан 15. Өнөөдөр чи идэмлээ. Өнөөдөр 2 сарын 7. 7 тий. Тэгэхээр гадарлаг байгаа. Гадарлаг байгаа. Номоо харин яасан бол гадарсан байж ч магадгүй. Тэгээд тэгээд сүрприз барин дээр трикшин хатгай бүнэрөө. Ягаа. Маша. Чи ороод анаа. Хөөе. Одоо тэгтээ анаа чи. Тэр нэг ном. Бен ханаж. Дөрөн замаа. Аа за за. За. Хамбарцав чи. За тэгээд энэ хоёрыг загнаад явуулчих уу? Юу хашаа? Нэг тийм. А? Хашаа явуулах юм. Одоо ирж ийн гэж штэ бид нар юм а бэлдэж амжихгүй штэ. Ингээ. Марлаа. Яа. Ингээ. Хашаа яа тэ юу? Марлаад ингээд загнаад энэ хоёр машин загнаад загчаад юм а ингээд цүнх мөнх очоод ангилтай юм агцсан байна. Тухайг уруулаад аваад тэгээд явуулаад тэгээд марлаатай яриад бэлдүү нэлийн төхөөд одоо явж байгаа чинь бид дуус болоо марлаараа бол марлаа тэрийн оо байсан байна энийгээ буцаад ирээ. Аа. Манай хоёр маань амжилттай. Тийм. Хоёр амжилттай. Амжилт авах гэж байна. Би явах юм. Микрофон агцсан байна гэхүү. Чи чи. Тэ? Оо байсан байна. Гэхдээ тэр эдийг загнах бас нэг юм гаргамаар байна. Тэр эдийг чишээ. Марлаа нөгөө нэг дуугаа устгацсан байна гэд. Чи одоо дуугаа. Тэгээд шинээр шинээр дүүс аавна гэд. Тэгвөө. Юу нэг юм бол загнах юм. Бүгд бүгдийн загнах шээ. Та бүгдийн орж ирээд бүр. Мичтэй чаг. Санаа хариуцлах юм бид тийм ачаа гадарчдээ бүгдийн. Харин тэгээд гэдэг юм аа. Ачаа буйнаах махаа яг тийм нээж юм гээдсэн бүгд. Буйнаах юм төсөөд ингэж намайг орж ирээд байхгүй. Намайг тэдний бүгдийн загнаад би намайг гарах. Энэ хандлага мэдгүй ч. Би орж төсөөд юм уу? Гарах гэж байгаа хөөх гэж байгаа юм яа. Би бас нэг хар хоёр сая. Гэхдээ та хэдээс нөгөө нэг бас жигнэсээ загнуулж анаалаа. Зэр нь ойлцохгүй юу? За бүтгүүд л влог эхэллээ. Яа, бид нэр амар дургуй учраас саяг антай орж ирээд тэгээд хамаг юм устгаа ийцэн байна. Нэг мэдрэл өхөн. Шал дургуй учраас. Одоо тэгээд дахиад шийдвэрлэх. Арай хаа шийдвэрлэхээс одоо би ажил өчтөрэр нөгөө нэг кичүү бар ингээ нүрэн ялсан. Оо дугаач. Гэхдээ улац. Одоо нөгөө нэг. За, маша. Одоо тэг. Яг яах юм одоо? Хэрэгээсэн. Миний хариуцлага бол амгаслаа тийм аливаа л өгөхөд хөчлөө тийм уучлаарай л гэж хэлээ да. Өөр тийм та чиний уучлаа гарч байгаа. Хамт тиймээ уучлаа гарсан тийм. Хөөсхөн зүгээр л чинь. Гэтэ та чамдаа зөв өөрийгөө зөвдөхгүй бол тахгүй шүү дээ. Юу ч ялах. Тэ одоо өөрсдөө хийх юм уу яа гэх мэдэхгүй би л амьд байналаа. Малаа. Уучлаарай энэ. Ичихгүй надад хатлаа бийтэх тахгүй. Юу нэг таагаад ингэсэн нөгөө нэг өмнө нь гэдэг юм амар олон сольж байсан шүү дээ. Харин нөгөө уурлаад байгаа юм тийм. Хатлаа хатлаа нөгөө. За яг юу болсныг. За, сая. Йоо, манай төсөөлийн эзэд маань багшийн ярьсан яриад үнэмшээд тэгээд ажилд явсан байгаа. Хайгуур бид нар амжилж байна. Бид нар бол энэ арын бас ардны зэм болж байна. Тэгээд сая яасан загнасан чинь номын хэлээр ямар сайн байна. Тийш чарах задлагын нөгөө яг багшийн үнэ хэлээр багш тэгээд яг үнэмшлээ тань жаам бичээ. Тэгээд тэгээд бүр ингэж хийх үгүй бол яг ингэж бүх юм өнөө бодож байгаа юм шиг би таа явлаа нэлээд. Тэгээд би тэг нөгөө өмнө нь уурлаа хайх. Асуудаа. Яг ийм их фрэнк болоод айгүй одоо та загнасан болохоор бас ийгүй ах гэж байна. Ийгүй ах гэж бодсон гэсэн. Намайг бас их итгэмтэй хүм. Тэгээд одоо баярлуулчаад та ихсэн үтээгүй юу гэж асуугаад. Тэгээд сэжиж мэдэндээ. Тэгээд сэжиж мэдэндээ. Одоо баярлаж байна. Ахаа. Сэжиж мэдэндээ. Ингэж болоод татгаад нараа чаана. Наа чи гоо. Хараа хэрэгсэ. Би ч угаасаа гарцсан байсан. Яа, зүр зүр зүр. Эй, сайн сэргэлээ. Тэгэхээр сайн. Юу яачаа? Шаарааш гэдэг нэг гурван гурван ингээд болон билэгчтэй шүү дээ. Тэр нь гол газраар тавихаар нэг зүгээр нэг хөшөө хийдэг. Тэнцэнийг үлхээд, тэнцэнийг үлхээд угаасаа юу ааш тээ. Тэр сууч байгаа. Хэдэл энэ дэр нэрээ биччихв. Энд дэр би нэрийг өөр хүмүүсээр би бүр нэрийг баг мөгөөчдөг. Бараг мөгөөч хараг угаасаа мөгөөч. Йоо, миний төсөөд үзээ юу сүрприз өгөх би өөрөө хамгийн маш их үлдсэн шүү дээ. Митэ 76. А, ихэнх 78 болсон байна. Тийм шүү. Би юу аав бэ? Скачав. За, бид нар ингээм ямарсан. Би юу юм аа? Йоо. Тэвтэ тэвтэ дооч. Гүмээс ямаас нүгөө хоёр маань одоо юм имсүүлгээ явуулж. Тоо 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 тоо. Хоёрын төсөлдөр хийхний төсөл. Өнөөдөр бол манай өнөөдөр бол яг манай намын нэг төсөлдөр. Тэгээс манай анаусгийн төсөлдөр. Тэгэд яа гэвэл анаусгийн төсөлдөр бид тэмдэл зургаас амжихгүй яг бол хатуу хөлөрөл байх. Тийм учраас өнөөдөр нөхөн олгороо өгөө.
Одоо яг төсөө өдөр юм уу? Яс мэт шиг амууч. Залхацсан байна. Тэг бүр ингэ сонсцсон. Үнэхээр мэдсэн байна уу гэдэг юм чи. Хамтлал судалгаа юу? Йой. Нэг арай л байх шүү. Йой. Тэр яваад баг коронавирус арай хатлаас хамаагүй үнэмшгээс бари. 3 секунд. 3 секунд. Амжилт авчгүй юм байна. 3 секунд байгаа юм. Энэ надад чи. Хинэ чи. Энэ ло. Энэ хаан явж гин. Атай хандсан. Батчаа энэ болохгүй тэгээд намайг чахраа залах чинь шүү дээ. За одоо тэгээд очичоод ямар сэн залахаар яа. Тэгээд нөгөө Түлхтээ түлхтээ. А за байна. А давай. Ташаа төрсөн өдрийг нөхөж тэмдэглэж байгаа шүү. Хамгийн гоё шүү. Анажингийн хөтлөөр 2 сарын 15-нд өнөөдөр манай ном нэг. Тэгээ хамтдаа цаагаа үлээгээр. Би тэгээд яса итгэсэн үү? Оо, хай бүр айн уурлаасан. Би тэгээд нөгөө дүрсээ юугаа дууна баран гэсэн дахиад зураг авах юм ингээд. Тэ тадрыг. Тэгээд таныхын кинетикийг мэдээ үстэй. Ай, мэдсэн үү? Яаж мэдсэн? Тэгээд хэд сая ятлаа наавна гэж хэлжсэн шүү. Тэгээд чамд мэдрэгдээд байсан юм аа. За үлээгээрээ. Би үсэн багчаа. Оо, анаагийн сюрприз яаж болохгүй юм шиг. Хэцүү юм шиг. Уу, яа яа үлдээ гэсэн. Би жоохон даа. Пац. Уу! За 21 он хүслэн дийлээ. За, за тийш яв. Ямар ч хэлсэн. Би мэдээ дээ тийм ба. Тэгээд тоо юу яасан гэж яа за би мэдээ. Номонод итгсэн байна. Тэгээд хайж байгаа юм уу? Би ч баран намайг багшиг муулаад бас ойр дайм сонь сонь таалаад одоо ямар юм гээд. Яа тийм ээ. Тэгээд та хаврын тэгээс яаштай байгаа байж байгаа юм байна. Тэгээд тийм одоо хөөх юм аа анх удаас юугаа мэдвүртэй гэж ингэж ингэж бодлоо. Би тийм аим хурдан чи явсан байхгүй. Одоо тийгээс ч ямаа хийгээд. Тэгээд марсай зарахад тэгэл тийм бол аа нөө багшин одоо яаж юм бодох үрээд юм үрээд. Анаа чинь нэвлэн нь торт уснанд нь нөө сүрприз яасан. Тэгээд мэдээд байсан болсон. Би тийм нэг хайстай марах мэдсэн үү? Хайстай марах. Тийм үү? Тэгвэл би тийм яаж сугаар. Ширээн дээр сугаар. Ширээн дээр. За, анаа чин да. Бэлэг төсөөлөл мэдээ. Би тийм ч юм бэлэг чадсангүй. Мөрөдлө бичээрэй. Нэр мөрөдлө бичээрэй. Эхний хүмүүсэн дээр мөрөдлө бичих юм бол хараа. Юу гэсэн бай? Бэлэг аа ингэсэн юм. Намаа наанаш. Өнөөдөр минь тэргийн хайрт шав, амарттай асын алтын гэр бүл болон гэр бүл болон эс бүжин багшаас нь дурсах хайртай шүү гинэ. Хайртай шүү. Би өнөөдөр бид яваа. Би өнөөдөр яах гэж байсан бохгүй. Би өнөөдөр асын алтай байж чадахгүй. Ямар муухай юм гээд. За, наа бид яваарэ. Юу? Би тийм бид бид чадсан байхгүй. Ингээ шаар маар ингээ дилээд өглөө ийм арт дээр уулзаад лого бичээд энэ өнөөдөр юм лог. Манай ихчлээ. Баярлалаа. Мэдээсэн ч сайн баярлалаа. Бигээс эрт танд тоглоод ирсэн юм. Мэдээд бүр гээд яг боллоо гээд ачаад баах юм яриа. Тэгээ би бүр уурлаад ёо. Өчтөрс айн гоё юмсан байсан. Одоо өчтөр ингээ хэлээ до яа. Тэгэхээр яаж гөр гамна гэсэн юм уу хэлээ. Аа. Тэгвэл сүнс таагаад чиний дараасаа. Түр аа. Наа за. Яг энэ тийм бид бичлээ бид яаж болж ирсэн. Би нүдээ хараад юм дэлтэр ажилла хасаараа зөвхөн тааруулчих. Аа. Өөр юм ч юмсан. Миний энэ жилийн хүсэл бийлээ. Миний энэ жилийн хүсэл зүгээр төсөөдөр энэ нартай хамт ирэх юм лээ. Өөрийн хараг чөтөр чанаа миний бүргээг өгөхгүй юу? Араас нь бүр замын дүр гэж. За агай бол сүрприз барих юм чинь. Сүрприз бид тэд чөтөр оройг төлөвлөсөн. Юу хэмэр танаар ингэж дүндээ. Сүрприз ярих юм чинь таасаа ашиг. Миний төргээд яах юм? Тэгээ өчтөр бид өглөө ярьж байхад багш түрүүд төсөөдөр очиж очиж миний дүнд байж мангалаа. Тэгээ хэмэр бодоод тэгээ ч гэсэн ирж ийг тачиж ямар хэмэр залгуулж байгаа гэдэг аим бар Хатан дангилсан зайд бол тийм. За манай хоёр эзэн. Тэрсэн байсан. Э өчтөр орой нөгөө ингэж сохгүй багш. Хамгийн гол төгтөө ууса бүгдийн байх учраас бид нөгөө боломжгүй. Тийм ачаар өнөөдөр л анажингийн хамтсаар анажингийн эзэн баг. Йоо одоо ууса дахиад энэ жил миний төсөөр ингэж байхгүй. Тий одоо ингэж бус хүмүүс ингэж амар гол төсөөр гэсэн бид багш ингэж тэгээд өөр өөрөлтөө тэгээд. Йоо
гайхаад нөгөө манай багш нь ерөн гурвчад амар дандаа нээж дуугүй юм нэвтрүүлгийн гурвчад юу ч нэхгүйсэн гайхаад тийм надруу хувцад чинь хүн төрөө хувцад чинь бисний тийх их гадарлаа. Тийм намайг хэн дэлгэх гээд байгаа юм байна гэд намайг оролгоо байхаар би тийм баг жоохон гадарлаад өнөөдөр орж ирээд жоохон итгэмэр айдаа байжсэн чинь хар амар өнөөсөлгөө уурлаа. Тэгээ би бүр итгээд нэвтрүүлгийг хамт гаргаж явуулсан болохоор за минийх хамт хэлж байгаа юм гээд. Шу тамаг авч явах гэдэг. Ингээ байгаадсахгүй тийм ажилд нь хараад байгаа юм. Тий, уцаад болоо. Тэгээ та ингэ аим шиг яасан юм бэ? Тэгээ би надад ойлсон ч. Надад яг багш. Ойлсон юм байна уу тээ. Сайн хайрт шавч энэ намда синартын гэр бол болоо. Нэг хэмжин багшаас нь дуусах байдаш. Юу ч үгүй. Сайн нуух гоё юм чи. Би энэ аим гоё юм шүү дээ. Тэгээд аяг агш нь эрхийг амьд хүссэн. Тэгээд одоолох тийм хөөт таарч болох. Гэтэ амжаад чадвал ирнэ гэсэн. Тэгээд та нар шинээр төлөсөж явах юм уу? Тэгээд би та намайг альтгуулнегээ тэгээд би өөрө мэдсэн юм байна. Намайг альтгуулнегээ. Энэ хажууд уурлаад баша. Энэ жижиг юм шүүс яваа гэж. Гур тэгэж үгээ. Тэгээд ямар гайсан уу? Би бүр гайхаад яг юу вэ? Би бүсэд тэгтээ анх ихтэй хэлэхгүй. Одоо багш яваа юм төсөөд өрөхгүй. Заа түрхгүй. Тэгээд би бүр барьчихсан болов уу? Гур яванд бүр ихтэйхгүй. Бүр ингэ загнаад бүр ингэ өчтөхгүй бүр загнаад хот ингэ чимээ. Тэгээд тийм болохоор би чинь тэгээд түрүүн би тэдэж шүү дээ нэг влогны бичлэг хийж байгаа чамрууд цаалгаснаа мэдгүй дарагдсан. Мэдгүй 3 секунд ингээд чи сонссон гэж. Сонсог уу? Ой, багшаа багшаа. Вэнэ вэнэ гэдэг ингүүтэй. Баа салангуул сонссон. Аа, ашиг ашиг юу тийм мэдгэдсэн байх гэдэг аа. Би намайг яг ингэ гэж амар чил тавсан дээр таалагдсан. Кэс очо кэс юм. Өчтөрийн юм чинь тэгээд би надад стикер массан гоо. Тэгээд санаанаасаа зохиогоод яриад. За, хүй тийм сандлаа тавьчих төмөр. Хэ? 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 Би яг нууцаар нэг юм авсан гэж мэдсэн зав. Тэ юм байж орж ирэв үү би тэр эдгээр бүнэр орж ирэв. Дэлгүүр дотор үлдээчтэйг амар санаатай. Яаж болов юм бэ? Түгээсэн юм уу? Хайрцаглаа шүү дээ. Ийм өөрт ч юм уу? Хажуу талд нь тавьсан юм. Мэдээд ээ. За одоо төлөв чи бидний худалдаж авсан аяга. Энэ хүнээ нэгэд шаардахгүй. Тийм үү? Би хайрцаг юм шүү дээ. Би аяга яаж ирэв. Өглөө амар гоё уталцаас өглөө амар гоё юм багш минь төгсөн басан. Ингээл нэг өдөр бодоо унтсан юм. Аа. Өөр хэдэг. Тэгэл өглөө болсон чи ингээд бүх намуутай харилцсан шүү дээ. Өглөө өдрийн мэнгээ нэг бүгд төсөө өдрийн мэнгээ бүгд ингээд бүтэнээс хэрэгтэй тэрийг хагаад сонхгүй ингээд унсаа багтай байхгүй байдаг. Өглөө багтаа байхгүй байдаг. Өглөө багчаа шууд ингээд ингэ гүйцээ. Тэгээд гомцсон ч ихтэй загнуулаад бүр зэнь болсон. Ингээд багш мөн ингээд гомцсон одоо. Тэгээд марлаад чинь энэ минь ингээд бүгд минь хэрэггүй байхгүй ингээд хамгийн амар яг багш хүрхгүй байх гэдэг юм. Ерөөс гадарлаагүй байх тийм. Би бүр ерөөсөө мэдээгүй ингээд амар шиг багш таах төсөө өдрийн минь хэрэг болохгүй шүү гэв. Йоо. Өчигдөр яжлаа та ингээд гадаа юмараа зогсоод төсөө өдрийн хэмээ нэг таахгүй аа. Төсөө өдөр чи юм уу? Өчигдөр би бүр чи Багш том багш дүүтэй минь өгч штэ гэд хэвсэн чи багш. Наад за байтай байтай байтай. Ингээд харам би бүр ой. Эмэ тийхний байдсан орсон юм. Тэсний ингээд өглөө босвол хам хүмүүс ингээд цаавчээ. Гэтэ ойго өч төр өсөдри минь цаатай шүү гэд хэрн багш уцлаарай хайх шүү гэд заа. Одоо яг бүлэг бүлэг чинь. Одоо яг бичлэг ингээд өсөхийн цаатыг уншихгүй гэж сэтэл дөрөхгүй. За бүгд ингээд хараа л хэлдэ. Шалт өөр юм байна. Өч төр хэлсэн зүгээр ашна. Ой би бүр ёо. Ямар мэдрэмжгүй юм бэ? Багш нэрийг юу бүр ёо. Өлтөө хүмүүс омос гитаа гэдэг. Аа башиг комтгаад байна. Би маргааш зургтай гэж ингэ гадарлаж байгаа юм. Гурав чад нэг үү дээрээс нь. Тэгээд намуу нь ингэ гэдэг намайг үнээр мэддик болчихжээ. Заавал. Байдэр магаас болчих. Энд яваа гоо. Амдэн. Жижиг би өнөрт яг тийм юм яг гэж байна. Тэр үед мэдээгүй би өнөрт тэр хамт гангуул гадарлаа. Тэгээд одоо тэлсэн байхгүй юу. Тэгээд би тэгээд өнөрт намууны төсөл өдрийн мэд үргээгүү. Би ингэ танаг бүгд аямар яасан юм бэ? Батм хөрсө. Тэгэхээр за ёо яг хөрх юм. Вигээд яг хаги аям хөрсөн. Яг энэ ямар аяг вэ? Энэ хөрх хийх үлээх гэсэн багш таа хөрх ингэ танаас ялангуяа анаа түлэхсэхгүй. Чи хөрхгүй ингэ тийм өөрөөс нь зураг авчлаа. Хөрхгүй би гадарчлал багшийг тэгээд замаагаш хөрх хийх. Тэгээд чи чи ямарсан ингэ айгүй гой боломжтой үе төсөл зөндө олонхтой тас нөө карантин төсөл өнгөрсөн шүү. Тэгээд аймаа хацтай авахгүй тий. Ёо. Тэгээд бид ингэ за ямар ч зүйл бусад хүмүүстэй хамтдаа хийх анаагүй шүү. Тэгээд гинтийн санаагүй юм байна. Чадах ясаараа дараагийн төсөлдрүүдийг бүгдээрээ юм. Тэгээд чадах юм боловсруулаад тэмдэглэж өгнө. Син хатад орж ирсэн цаг хугацааны төсөлдрийг тэмдэглэж өгнө. Өөрөөр хэлбэл одоо багц ирээд бид хийх хэрэг. Багш одоо багш одоо зурлаа. Аа хотлоо. Тэгээд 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 яа тийм таа мөө. Тийм таа. Жигнээсээ дагнаж ичих болсон дээ. Яагаад таа. Аа зүцээд байгаарай гэж. Төсөлдрүүд төсөлдрийг ингэж
гэсэн гэлээ бид нэг ингээд өөртөө ингээд тийм их юм бэлтээ авч хата хизээний цат ингээд тэмдэглэнтэй гэсэн чинь карантин байрын тэгээ за тэгэл бод юм байна. Замлаа даа гэх юм. Амар сэтгэл нар унсан байжсэн тэгээл би бол ингээд яг л ангитай ингээд хэлсэн. Тэгээ яга талах гацыг танаа таач нь уу? Нөгөө үзээр. Багасах гэдэг. Нөгөө эдит юм бичсэн яг багасах гэдэг. Син архийнхан ерөөсө өмнө нь ингээд төрсө өдрөө тэмдэглэж үзэж байгаагүй зарим хүмүүс байсан. Би анхудаа ингээд хамт олноороо ингээд ангитай ингээд төрсө өдрөө тэмдэглэхээр бүр ингээд хэдэн жил ингээд бүр ямар гоё юм бэ? Ийм төрсө өдрөө тэмдэглэж үзэх юмсан гэж мөрөөдөл болсон төрсө өдрөө ингээд тэмдэглэдэг. Ийм сюрприз гэж барьж үзээг үгээч. Одоо ингээд баг уламжлал авчихсан шүү дээ, тийм. Энэ фрэнклч төрсө өдрөө тэмдэглэдэг. Йоо, яг хамгийн анхны төрсө өдрийн влог болчих шүү дээ. Тэгэхээр өмнөх насны влог хийнэ гэд дандаа фейл үзсэн. Тэгээд лайк хийдэг гэсэн. Тэгээд фейлтэй л хэлээ. Манай хамгийн амар пранк бол фейлтэй байсан. Фейлтэй байсан. Яг төрсө өдрийн эзэн рүүгээ залгаж маллаа. Юу яагаад нөгөө конго зохиож захтаа залгаж маллаад ёо. Тэгээд ингээд сая хаал онгорохгүй ингээд даарай гэж ядтаа Хүч хүчтэй яасан өөдөө чи лагарчихсан. Лагарчихсан чи шууд ингэж нөө өөр чи шууд алгалаа шууд нөрөс сараа. Тэгэл тэгсэн чи яг тэний адлиг болчихсон байх юм. Аха лагаа ураа сочлоо шүү. Йоо. Би шууд чонгод авсан. Тэгээд би анхнаа гэсэн хууль за эдгээр тоглож юм байга бодож сүулдэг багштай амар өөр юм байна. Би ч бүр шууд тийхтэй байдаг. Тэгээд дана чин дээр гарч ирээд аюултай уралч чадахгүй байсан юм аа. Тийм ээ. Юу багшил уралдахгүй бол аюултай итэхгүй шүүгээд сайн гоё юм. Тэг чи гэдэг өдрөө тэмдэг. Намаа над чи юу яадаг юмстэй? Танда нөгөө нэг баярын хоолын лихт усчихсан шүү дээ. Тэгээ л чамд юм бэлтлээ шүү дээ. Яг аль дээр нөгөө нэг юу ярьсан байх вэ? Хоол гоё. Өчтөр ч гэсэн хоол. Пицца гоё юм. Пицца гоё. Нөгөө нэг гоё юм. Өчтөр юм. Аа, гоё. Төвөр жүжиг дуусгаад би тэд нэрэ нэг Шамнаа нэ. Ахир гоё. Өнөөдөр нэг намаа гэрчсэн юм юм яриад тэгээд гоё. Тэр үед тэгээд бид бас юм юм дахиад хийдээ тэгээд тэр үед бүр үнхээр дурсамжтай. Бараг тэрний цааш бүүнөр уулзалтаа байж байгаа кемтэрсэн. Тийм жүжиг дуусаад нэг бүүнөр бараг уулзалт хийдэг байж байгаа кем. Нээлт болоод нээлт юм аргаж тэгээд. Тийм тэгээд айгүй хэцүүсэн. Одоо манай энд байгаа хүмүүс бол айгүй их дурсаж байгаа хаа. Удахгүй уулзах ёроолыг гүшүүлээ. Жигнээс уурлах гэдэг. Тэр бүр ингэж халуун цагийн компьютер амар ихтэй шүү дээ. Йоо. Би халуун очиж тэр үед ихтэй бичлэг хийхсэн байхгүй юу? Бичлэг хийхсэн чи юу? Бичсэн чи таач бичих чадах юу ярьсан? Юу? Чи ом ом бичих. Хөөх байсан. Аа, шоуд. Манай ингээм бахиг өсөдрөөр ингэсэн байхгүй юу? Өнөө миний бичлэг нь амар өгдөг шүү дээ. Тэгээд хэрэгэнд дахиндуулаад намайг бүжилчтэй чи санаач яд үзээ бүжилчтэй. Тэнгүүдээ би хойд юм та багшиг шууд манай ингээд батлах та. Чи намайг би өдөрт ингээд яаж өдрөө ингэсэн багшиг өргөл санаатай амар юм. Тэгээд би багшиг шууд хараагаад өгдөө. Йоо, багш аа. Ой, намаа нэр дээр баг ялхиулт талсан биш үү? Лэтэн. Тэс суу. Яа, зурмаг авсан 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 юм. Үе бэж. Таасны хоомын энэ хоёрын зургийг авсан. Энэ бат бидний хийж шүү. Яа тэгвэл нөгөө дэлгүүр ороод наглан завлаа авна гэмгэд амир яарч ярихгүй сэтэр. Хэрэв яг үнэн байсан бол яа амир мэддэг болсон юм ёо. Би хараа. Анаас нь нөгөө хараа. Дээд ээжсэн шүү. Дээд ээж чадвар мэдээд байна. За тэр энэ ширинийхэн ардал. За тийг сууч. Тэгээд гомхон байдаа дүүрэн ачиж. Тэнэ. Опа. Батхайгад ихсэн байна тэ. Тийм. Тийм. Энийг яг ийм. Яг ийм. Одоо хатгаад. Йоо, хөөх юм хэвтэй тийм. Эсвэл та. Бас гэж яагаад нэг тийм ээ? Өөрөө тахсан. Тэгээд хатгаад яг ийм дуртай юм. Тийм үү чара. Тийм тийм. Тачи тачи. Лаа, нэг өөр юм гоо яа. Сэвэсэн үү. Өнөөдөр манай төсөөдрийн бол аа болом биш. Та манай нэг жоохон ойлгоорой. Тэгээ болон гээ ярьчих чуул. Тэгээд өчтөр орноос бүгдэл хэлсэн. Яагаад гэвэл би битсэн. А бүжмэш надраа чадчихэд хүүхд толгоноор тусцсан чадсан болоо би гайхаад байсан хаа. Тэгээд гүрэв чат нэхгүй яагаад өчтөрөх юм яах гэхээр өнөөдөр аад бол манай намууны төсөөлөл. Тэгээд намууныг яг баярлах гэдэг юм байна гэж. Тэгээд өнөөдөр ирсэн чинь нөгөө манай өчтөрийн нэвтрүүлгийн хамт дуу мосцсон гэдэг юм. Тэгээд oh my god гэж би тэр үедээ бас гадарсан ш та. Нэг надад хотлоо яриад байна гэж. Тэгээд би яг ихтгээд нэрэд уурлахсан байх та гэж байжсэн чинь хар надраа амар уурлаад та уурлахгүй юм тэрийн мангар юм уу гэж. Хараахаар ихсрүүг ингэ зурлах юм биш аахгүй юу? Тэгээд би зайн хотлоо яриад байна. Бисэн чинь багш ажинаас энийгээ дуулаа хийгээд ороод ирсэн. За ингэ дус устсан сэтгэл гээд машраад тэгээд
тэгээд маллаас юм асууж байгаа наа тэр үүтэн башаа би ичихгүй наа гэв. Тэгээд дараа нь намныг орж ирэнгүүт бид нэр загнаж уурлаж гаргаад хөвлөн газар зов дээрийн хамтууд явуулсан гэв. Тохилцоо. Тэгээд ингээд нафланаар тоорчсыг гэд ярьсан байсан бохгүй юу. Тэгээд би намныг авч гараад тэгээд тэр үедээ би бас яг метр зүдрийн хамт тэлчихин даа гэж бодсон байсан. Яа тэгэл намныг дээрийн хамт гаргасан. Тэнийг жоохон өнөмсгөө зүтгэлээд байсан шүү. Тэгээд ингээд намайг авч гарах гэж суучих нь юм байсан билээ шүү. Яг орж ийл ингээд амар уурлаа байж исэн чинь хойлох хэрэгтэй. Би намайг гармаар хэл. Тэгээд ингээд даваа гарцдээ би бүр ямар хэрэгтэй гэж бодоод шүү тэгж байгаа юм чинь. Би орж исэн чинь миний төр сүүжиг хамт тэмдэглэсэн. Хиптэр гисэн чинь хаалган гохгүйсэн тий. Гатраас нь гацаад яна түр хэрэг үүсэх гэж нэгээд. Тэгээд би хотлоо наанаас нь тий. Наа түр чинь наан дэс байгаа юм лээ. Яв ихтэйг нь тасаад ийдэ. Тэгээд өчигд төр ингээд чат хийсэн байхгүй багш ингээд хөөе марлмагийн ордер ирсэн. Намайг марлмагийн дотор ямар нэг асуудал чинь миний болсон байдаг байхгүй. Тэгээд би гайхаад за яа на юу альт юм болоо юу альч юу гэж хэлсэн чинь анаас намайг яриахад өчигд төр ингээд яа гэд өө за тэгээд л тагээд айгүй гой санаа гарсан байсан багштай баярлаа. Тэгээд бид хэд ингээд ярилцаа. Тэгээд бид хэд өглөө ингээд цуглаад энэ тийг ихээс юм цуглах гэсэн гэсэн чинь нэг ясгаад талаад ингээд жоохон хоцорч мацраад тэгээд энэ хоёр баг ингээд ирсэн байхад бид хэд дүнгэж юм аа явчихсан. Тэгээд жоохон ихнээсээ жоохон гээлдэж эхэлсэн гэсэн ингээд айгүй гоё бүтээд ингээд энэ хоёроо баярласан да бид жоохон баяртай. Баяртай байна. Тэгээд би анхнаасаа улаа гэсэн нь бол мтэггүй жаа сайн мэдчихэв. Бүр анхнаасаа ингээд уулзах уулзаж эхлэнгүүтээ болоо гэж хэлсэн юм шүү, тэ. Тэгээд би болохоор сая намныг уурлаж эхлэхэд болоо тэгээд лайв хийчихнэ гэж бодсон чинь хийсэн хийх юм гоё сайн. Нөгөө зураг бичлэг дурсамжийг өгөөлтэй болохоор бид хэд ер нь иймэрхүү юмудаа айгүй хадгалж явахыг хичээдэг. Тэгээд дараа нь ч гэсэн ингээд үлдэхэд бүр айгүй дурсамжтай ингээд бид нарт айгүй алж байгаа хэлэлцээ үед болохоор ингээд танд үлдэхийг хүсээд тэгээд план өнөөдөр хийсэн байгаа. Тэгээд өмнө жилийн дурсамж өөрөөр карантинлэх даа бид ч карантинлэх гэв. Би яас энэ ахчих өдрө тэмдэглэх юм азгүй ди видео хийжсэн чинь өнөөдөр ингээд тэмдэглэж байгаа бүр ингээд баярлалаа. Ари жаргалтай байна. За манай хоёр ихтэй. А би тоотой дүр. Хамгийн дүмэр нь. За за ёо өчигдөр ороод юм хэлсэн л дээ бочин баг шилээ. Ана гөрөх нэг юм. Ого. Тэгээд багш хэлээ л за яа нмаа гээд. Тэгээд бүгэн намаа нэр чат хийчихсэн л дээ. Тэсэн чинь бүгэн маш яах юм ах гэхдээ бичиг өгөх. Би ээ дээр амар гоцсон. Хөөе чи хатаа. Би багш би багш энэ талаар яриа гэж үзээд тэгээд надад өчигдөр төсөөд юм уу гэдэг юм таах байхгүй аа. Гээд. Яа харин. Би төсөөд гэсэн чинь аа гээд тэгээд яваад өгцөн би бүр ёо ямар муухай юм. Би ч гэсэн хүлээгүү харин тэгээд Юу гэсэн баг гэж бас бодлоо. Энэ оргаагүй, энэ оргаагүй. Би болохоор багшаа тэгээд нөгөө гүрэв чад нээхгүй зураг авалтаад хуй хурд ингээд чадчихээн дээр гадарлаа тийх үргэв байхгүй. Энэ тийх яа. Амар мэдээд ирэв тий. Үзэн маш ярил таатай гоё. Тэгээд багшаа багшаа тэгээд баярлалаа. Ийм гоё зүйлийг санаачлаад тийм дээр ингээд гоё баярлуулсан багтаа баярлаа. Тэгэхээр баярлалаа. Их ажиллах хажуугаар хүмүүс гонро хүч чадчихэд ингээд амжилттай хэр үнхээр. За манай завыг үзэж байгаа бүх хүмүүстээ өнөөдрийн минь хүргэе. Тэг ямарчсан Сэн артынхаа хоёр мундаг шавныхаа төрсөн өдрийг гоё дурсамжтай өдрийг өнөөдөр ямарчсан тэмдэглэж өгье гэж бодоод тэгээд өнөөдөр ямарчсан зүйлээ чадчихаараа хэ. Цагаан юм сүрприз зэрэг тэгээд манад нөгөө уламжлалт авцсан миний төрсөн өдрөөс хаш нөгөө юм фрэнктэлдэг. Би одоо нөгөө жоохон ихлээр жоохон ингээд уурлуулж байгаа тий дараа сүрприза барих хэрэг илүү хүрдийн бэлээ. Заримдаа урамд уурлах шүү. Намунаг итгүүлэхийн тулд би уурлах шаардлагатай болж байгаа хөөхгүй. Тэгээ бүгдийн нэг нэвтрүүлгийн чинь зочноо зоогийг одоо арах харж байгаа тий зочноо зоогийн нэвтрүүлгийнх нь дуун одоо бранк болчлоо. Дуун одоо ингээд ашиглахдахгүй болчлаа. Дахиад зурга аав та нар. Би одоо явлаа. Би ажилдаа явлаа. Та нар өөрсдөө очиод гээд уурлаа. Тэгээ намунаа бүр нөгөө гадарлж ийсэн маш бүх юм нь алга болоод. Харин ёо дуухийн ёо одоо та нарууд надад хийж чадах юм чинь. Нөгөө би нөгөө дуун дээр суусан байхгүй тэгээд ингээд жинхнээсээ хэрвээ юм болсон бол хүн болгонд айгүй төвөг болох байсан л да. Тэгээд жинхнээсээ бишээсэн болохоор айгүй баяртайсан. Гэтэ ингээд багшиг загнаад хэлсэн чинь нэр шалгасан шүү дээ. Жинхнээсээ юм шиг санагдаад бүр айгүй эвгүй санагдсан. Бас тэгээд дуу шалгалаа. Дуу шалгасан. Тэгэхээр бүр энэ жинхнээсээ байж магадгүй дахиад шалгаж үзсэн. Гэтэ азар зүгээр ирсэн гэдэг. Би бүр орж ирсэн амар айдтай орчихсон. Одоо яна орч ирэхэд толгой ихтэй гэдэг хэлдэг гэж одоо амар айдтай орчихсон ёо. Тэвтэр нөх хараа. Дангуучингаас юм нөх үнэхээр аргагүй болсон байлээ. Тэгээд мэддэг болсон. За ямар байна юм ингээд харцаар нь баг мэдрээд байгаа юм уу? Яагаад байгаа юм те. Тэгвэл болохос мэдээд байдаг байхгүй. Би тэг чи айгүй олон төрсөн үедээс ингээд дэби мэдээ хийсэн болохоор ийм их юм амхан мэддэг болсон байлээ те. Ясангаа яг надаас юм нөгөө тэлгүү. А би мэдсэн ч гэсэн мдэггүй төр үзүүлдэг. Тэг би өнөөдөр орч ирээ. За хамт лаа. Тав дээр лав лаа гэдэг орч ирээ. Тэгэл орч ирсэн. Тэгэл бодоод мдэггүй байж байгаа. Мэдсэн шиг баярлан даа гээ. Би яасан шүү. Би амар догтлжсэн юм нэрээ. Би зин нартаа ингэ төрсөн өдрөө ингэ тэмдэглээд бүр. Тэндээс маш баярлжсэн. Би үнэхээр энэ алтны өнөө хүслэн байсан. Тэгээд ер нь маш их баярлжсэн. Доо бид. За 3 2 1. Бай бай. Эо нэр юу лээ? Subscribe дараарай. Ади манай YouTube channel subscribe дараарай. Синак канал дээр page-д онлайн дараарай. Маш шинэ төрлийн сурал кино контент дээр page-д онлайн.